Манай ээж ямар нэгэн зүйлийг зөв хийхийн тулд ерөөсөө гэрийн ажлаас л эхэлдэг гэдэг байхгүй юу? Шал арчих, хог шүүдэхийг аягүй сайн хийх юм болвол тэндээс чинь л чиний бүх зүйл чинь одоо амьдрал чинь шийдэгддэг гэж хэлдэг учраас одоо ерөөсөө шууд гэрээ цэвэрлээл эхэлье за юу. Окей. Сороо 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 сороо. Багадаа миний хамгийн угаах дургүй хэсэг энэ хэсэг байсан байхгүй юу? Бүр ингээ аймар ядраатай олон хөлтэй. Тэгээд Окей. Окей. Аа, яасангүй. Үсээ хатааж байгаа юм. За ингэж юм. Бороо. Арцаар арцаар нийт ерөнхийдөө нэг цагийг л зарцуулсан байна. Нэг цаг. Нэгэн цаг. Алуу. Та нарт аймар инээдтэй юм харуулах уу? Энэ ингээд миний хувцсны шүүг байгаа байхгүй юу? Уул нь би гэдэг хүн ийм юм хийсэн юм. Ийм юм хийсэн байхгүй юу? Тэгсэн чинь энэ хогоо хаяа гэнэ. Тэгээд одоо би энэ хог надад миний хувьд энэ хог биш байхгүй юу? Тэгээд скриптээ бичээд харанхуй өрөө олцсон. Тэгэхээр бүр батны чимээ байхгүй л гэсэн үг ерөөсөө. Газардлагатай байхгүй бол хэт хөгжүүлгээл дууссан.